Дэлхийн уран гулгалтын одод Монголд. Төв дэлхийд алдартай Олимпийн хошоо мөнгөн медальт, дэлхийн хошоо авраг, Европын хошоо авраг алдарт Евгения Медведева. Олимпийн авраг, дэлхийн дөрвөн удаагийн авраг, Европын гурван удаагийн авраг Алексей Ягудин. Олимпийн хүрэл медальт, дэлхийн авраг, Европын авраг Виктория Синицина. Никита Кацалапов тэргүүтээ уран гулгалтын спортын одод үзэгчид бидний нүд сэтгэлийг баясхан өөрсдийн шилдгийн шилдэг үзүүлбэрээ үзүүлэхээр Монгол улсад айлчлан ирэх гэж байна. Тоглолт 5 дугаар сарын 24, 25-ны Бямба нэм гаригуудад хоёрхан өдөр 15, 19 цагуудаас Степ Арена мөссөн ордонд тоглогдоно. Лавлага утасны дугаар 98 98 59 59. Тасалбарыг Ticket Сегмэнээс. Дэлхийн уран гулгалтын одод Монголд.